Асырлы хул сихын цалин өргіл цаған, Алыгүр сихын цангин хынеді цаған, Аргму күлігарыл тайр сихын бо сохимыр цаған, Айни дүрөмеласын сүүн еруэл цаған, Мичидин гил бандургүхү цайны дейчин цаған, Мини ардин сетгіл мүнгүхүді цаған бүгі. Америкийн нэгдсэн улсад ажилд амьдарч байгаа монголчуудаа миний ардын сэтгэл цагаан тоглолтоо өргөн барих гэж байна. 2014 оны 5-р сарын 3-нд Вашингтон ДС хотноо, 5-р сарын 4-нд Чикаго хотноо, 5-р сарын 9-нд Лос Анжелос хотноо, 5-р сарын 11-нд Сан Франциско, Окленд хотноо тус тус тоглолноо. Миний ардын сэтгэл мөнхөд цагаан билээ. Утгагүй уулзцаая.